Аймгийн цагдаагийн газраас санаачлан аймгийн мэрэгжлийн эмнэлгийн газар, гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар, онцгой байдлын газартай хамтарсан захим гимдэргээс үржилтэн сэргийлэх захим тоглоомын хор хөнөөлийн чиглэлээр сургалт зөвлөгөөнийг 10 хоногийн хугацаанд зохион байгуулж байна. Тус үйл ажиллагааны хүрээнд өнөөдөр аймгийн хөгжмөд драмын театрт, цагдаагийн газар, гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар, сайн телевиз, хүний эрхийн үндэсний комиссийн мэрэгжлтнүүд, ерөнхий боловсролын сургуулийн сурагчид болон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнуудад тус бүрийн чиглэлээр сургалт мэдээлэл хийлээ. Аймагымыздагы полиция басқармасының ұйымдастыруы мен мамандық бақылау орны, отбасы бала даму қоры, төтенше жағдайлар ұйымымен бірлесіп, біріккен тараптық қылмыстан алдын ала сақтану, интернет ойындарының кері әсері бағытында оқытуды 10 күн аясында ұйымдастырып келеді. Аталмыш іс-шара аясында бүгін аймағымыздағы музыкалы драма театрында полиция басқармасы, отбасы бала даму қоры, Саян телевизиясы және адам құқығының негізгі комиссиясы бірлесіп, жалпы білім беретін оқу орындарының оқушыларына және де мамандық оқыту өндірістік орталығының студенттеріне оқыту ұйымдастырды. Аймгийн цагдаагийн газраас санаачлан аймгийн мэрэгжлийн эмнэлгийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, онцгой байдлын газартай хамтарсан захим гимтэргээс үржилтэн сэргийлэх захим тоглоомын хор хөнөөлийн чиглэлээр сургалт зөвлөгөөнийг 10 хоногийн хугацаанд зохион байгуулж байна. Тус үйл ажиллагааны хүрээнд өнөөдөр аймгийн хөгжмөд драмын театрт, цагдаагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, сайн телевиз, хүний эрхийн үндэсний комиссийн мэрэгжлтнүүд, ерөнхий боловсролын сургуулийн сурагчид болон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнуудад тус бүрийн чиглэлээр сургалт мэдээлэл хийлээ. Сургуулийн хүүхдийн шуулганыг зохион байгуулж байхад зарим хүүхдүүд эрх үүргээ бас мэдхгүй байсан, эрх үүргээ бас ялгаж чадахгүй байсан. Тийм учраас танарт одоо хүл ярихаасаа өмнө хүүхдүүдийн эрхийн талаар ярих гэж одоо шийдсэн байгаа. Нэг уу дахгүй. За хүүхдүүд танаар одоо хүүхд гэж хэм бэ? Сасултанд хариулт өг хүүхд байгаа юу? Хүүхд гэж хэм бэ? За зөв. 18 нас хүрээгүй хүн бүрийг хүүхд гинэ гэж. За тэгвэл дэлхийд дээр юм байна. Монголд ямар байгаа юм? За Монгол доктортой хөвч чадаагүйгээс болоод уур амьсгалын өөрчлөлт гарсан. За уур амьсгалын өөрчлөлтөөс болоод Монгол дараах өвчин зүйлсүүд бидэнд мэдрэгдэж эхэлжээ. За мөнх цас их хайлж байна. Шорон шуурга ихсэж байна. Гангийн давтамж ихсэж байна. Гол ус маш ихээр ширгэж байна. Энэ бол бидэнд мэдрэгдэж байгаа уур амьсгалын өөрчлөлт. За бүр тодруулаад хэлье л дээ. Баяулгийн анхын жишээн дээр авъя. Бүгдээрээ зурганд анхаарал хандуулъя. Алтай таван богдын мөсөн голын сүүлийн 100 жил хэрхэн өөрчлөгдсөн зургийг та бүхэн зураг дээрээ харж байна. 1905 онд Оросын зурагч Сапожников гэдэг хүн Алтай таван богдын зургийг ийхүү оо хайсандаа буулгаж байж. За тэгвэл 2009 онд за авсан зураг хоёрыг та бүхэн харьцуулаад хардаа. Яаж доошилсан байна? Мөсөн гол ямар их хэмжээгээр хайсан байна? За энэ хэмжээгээр эрчимтэй хайлаад байх юм бол 2090 он гэхэд Баялгийн аймаг гадаргын усгүй бол хайвал нүүрлээд байгаа хүүхдүүдээ. Тус үйл ажиллагаанд дараах илтгэлүүд тавигдлаа. Өмнөд Монгол улс дахь кибер гэмтэрхийн нөхцөл байдал түүнээс урьдчилан сэргийлэх нь цэнхэр халим тоглоомын талаар эрүүгийн төлөөлөгч цагдаагийн дэслэгч Ган Уйл. Хүний эрхийн үндэсний комиссийн баялгийн салбарын мэрэгжлийн уран чимэг, хүүхдийн эрхийн хэрэгжилтийн зарим асуудал, дамын гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын хүүхдийн оролцоо хариуцсан мэрэгжлийн Айлия, хүүхэд гэж хин бэ? Хүүхдийн эрхийн хамгаалал хариуцсан мэрэгжлийн Даврангуул, цахим тоглоом хүүхдийн хүмүүжилд хэрхэн нөлөөлөх вэ? Хүүхдийн байцаагч цагдаагийн Ахмад Йолка, гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр сайн телевизийн гүйцэтгэх захирал, хэвлэл мэдээллийн үндэсний зөвлөг багш Инхуян тогтвортой хөгжлийн талаар тус тус илтгэл тавилаа. За өнөөдөр одоо хүүхд төрхийн талаар энэ сургалтанд хамтарч оролцож байна. А энэ сургалтаар болохоор манай хүний үндэсний комисс гүд нэрс олуулсан байгаад хамтарч хийсэн. Амьдсны хэмжээний хүүхд төрх ба хүүхд хамгаалал зүйд судалгаа явуулсан ба. А энэ судалгаанд бол манай Баялгийн аймаг оролцсон. Дээр нь
ийм учраас энэ судалгааны дүнгээс гарсан дүгнэлтийг хүүхдүүдэд танилцууллаа. А энд болохоор энэ судалгаагаар бол хүүхэд бол хүүхэд бол одоо хүүхдийн эрхийн талаар ямар нэгэн мэдлэг ойлголт бол хангалтгүй байна гэсэн дүгнэлт гарсан. А дээр нь хүүхдийн эрхийн ямар нэгэн байдлын одоо хүч эрхийлэл бол байна. А энэ талаар бол хүүхдүүдэд мэдээлэл өглөө. За өнөөдөр дөрвөн байгууллагын хамтарсан цахим гэмтгэргийн сурлын сэргийлэх цахим тоглоомоос хурдлан сэргийлэх цахим тоглоомын хор хөнөөлийн чиглэлээр сургалц зөвлөөнийг зохион байгуулж байна. За энэ арга хэмжээний хүрээнд аймгийн хүч драмын театрт ерөнхий боловсролын сургууль болон аймгийн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн сурагчдад манай цагдаагийн газраас болон саяны телевиз хүүхэд гэр бүл хөгжлийн газар хүний эрхийн үндэсний комиссаас хамтарсан сургалтыг зохион байгуулж байна. Сурагчид маш идэвх санаачлагтай сайн оролцож байна. Энэ дасрамд дэгэмдүрдэг хэлэхэд сүүлийн үед цахим гэмтэргийн чиглэлээрх гомдол мэдээлэл их ирэх болсон. Цахим гэмтэрг одоо энэ гэмтэрг маань Монгол Улсад шин төрлийн гэмтэрг гэж явж байгаа. Тиймээс одоо хүн бүхэн интернет цахим орчинд маш их аялдаг, зугаалдаг түвгээр тийм ээ. Тийм байгаа. Тэгэхээр цахим орчны хэрэглээнийхээ асуудал дээр иргэд маань анхаарал хяналт болгоомжилж урдлан сэргийлж мөн хүүхдүүдэд энэ төрлийн гэмт хэрэгт өртгөөс урдлан сэргийлж хараа хяналтыг маш сайтар тавих шаардлагатай байна. За мөн цахим гэмт хэрэгт өртсөн иргэд аж ахуй нэгж байгууллагад тус цагдаагийн газарт нэн даруй мэдээллийг ирүүлж болно. Мэдээллийн мөрөө манай цагдаагийн байгууллага холбогдох хууль тогтоомжийн дагуу шалгах ажиллагааг явуулах болно. Иргэдэд анхааруулж хэлэхэд цахим гэмт хэрэгт өртсөн өртсөн тэр даруйда цагдаагийн байгууллагад мэдэгддэггүй хугацаа хожимдуулдаг хэрэгт ач холбогдлын нотлохоримтыг устгахад хүргэждэг. Тиймээс цахим гэмт хэрэгт холбогдсон өртсөн хохирогч иргэн нэн даруй цагдаагийн байгууллагад хандаж мэдэгдэх шаардлагатайг анхааруулж байна.